Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Эх хэлний дархлаа яруу найргийн наадамд Учирлын зүрэг хэмээх шүлгээр оролцож байна. Ингээд нийт оролцогчдоо амжилт хүсье. Учирлын зүрэг. Уулын жижиг горхийг миний сэтгэл гэвэл уяхан чиний минь хайр ундраг минь юм. Уучлал гуниг хоёроо далдхаан тээгээд угтах амьдралын хүрдийг эргүүлж л явна уу чи минь. Намрын хонгор салхийг миний ботол гэвэл нандин чинийхээ хацрыг цагийн мөнхөд илбэе. Насны хайр минь дурсамжинд чинь мөхөрч намайг гэсэн сэтгэлийн зул нь бадамлаж л байхыг хүснэ. Анхны гэгээн дурсамжаа сэтгэлийн гүндээ нуучхаад амьдрал болоогүй чамайгаан санан дурсаж л явна. Аниргүй цэнхэр зэрэглээнээс бодол тодрон дөхөх ашид ерөөлтэй зүүднээсээ сэрэмгүй л санагдах юм. Хүсэл хэслийн заагт учрал ахиад тохиох болов уу? Хувь тавилангийн харах үед сайн л явбал боллоо доо. Миний алхах чимд бодлоон хааяа бэлчээгээд мэндийн ерөөлтэй учирлыг хүсэн зөгнөж тайшраарай. Гань сэтгэлийн минь наглагт гандахал гэж ургасан эмзэг дэлбээт минь гунигийн сүүдэр баяслын наран цаг хугацаанд ээлжлэвч гэгээн хайрын зүрэг дээр л сүүдэр тусаад өнгөрч. Амьдрал өөрөө хар цагаан өнгөтэй адилхан зурагдсан тавилан хатуу юм. Холхи алсын тэртээд ч зүрхтэй минь хамт орших хайр ундардаг мөнхийн булаг минь. Зүсээн толихоор сэтгэлийн минь нууранд ирдэг. Зүггүй энхрийнхэн зөрүүтхэн гоо минь. Зүүдэн аргамжиж санан тэмүүлсэн сэтгэлээ зүрхэндээ дүүргээд учирнаа л гэж итгэе.